Энэ зар сурталчилгааны тухай хуулийн тодорхой заалтууд тэр дотроо одоо эрүүл мэндийн салбарын зар сурталчилгааны заалтууд ер нь амьдрал дээр хэрэгжихгүй байгаад байна. Тухайлбал одоо эмийн бүтээгдэхүүн, за хүнсийн нэмэлт бүтээгдэхүүн, за тодорхой одоо витаминууд гэх мэтэр эдгээрийн зар сурталчилгааны үйл ажиллагаанд хуультай зөрчилдсөн гэдэг юм уу одоо зар сурталыг хоригдсон тодорхой одоо эмийнүүд яваад байна. Жишээлбэл одоо хэвлэл мэдээллийн үндсэн сувгууд, телевиз, радио, сонин, за дээр нь одоо нийгмийн сүлжээний сувгууд дээр тодорхой одоо эмийн бүтээгдэхүүн, нэмэлт бүтээгдэхүүн, за мөн одоо тодорхой эмнэлгүүдийн сурталчилгаанд яг хуулиар хоригдсан одоо зүйл нийлээд орж байна. За жишээлбэл энэ зөвхөн эмнэлгийн нөхцөлд хэрэглэх одоо ийм үйлчилгээ, эм бүтээгдэхүүнийг сурталчлах, за мэрэгжлийн үйлчилгээ явуулах тусгай зөвшөөрөл аваагүй эмч ажилтнууд тухайн одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүн, эмийн бүтээгдэхүүнийг олон нийтэд дамжуулах зэрэг ийм айлууд бол байнга явагдаж байна. За тэгээ ер нь одоо эмнэлгийн байгууллагын зар сурталчилгаа чинь зөвхөн тухайн эмнэлгийн одоо байршлыг заагаад нэрийн заагаад зохицох ёстой байтал үр дүнгийн гэдэг юм эсвэл янз бүрийн байдлаар одоо хуулиас давсан ийм үйлдэл хийж байна. За тийм учраас одоо нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр за эрүүл мэндийн одоо сөрөг үр дагавар гэдэг юм одоо тухайн одоо лиценз аваагүй эмнэлгүүдээр өршлөд өвчнөө одоо бол хүмүүсийн гомд тохирлууд нэлээн байна. Энэ тал дээр одоо хуулийн өөрт оруулах за эсвэл энэ тал дээр одоо эрүүл мэндийн яам маань ямар бодлого барин ажиллаж байна аа. Яг таны саяны хэлсэн бол яалтчихуу. Энэ бол хууль тогтоомжн дээр бас хэтэрсэн зарим нэг сурчлагын ажлууд явж байгаа. За жишээ нь одоо өнгөрсөн 2 сарын хугацаанд одоо эмчилгээтэй асуудал гарсан. За энэ бол манай улсад бол өдөрдмж байдгүй, стандарт байхгүй, энийг бол зөвшөөрдгүү. За тийм учраас бид үсэн чи мэрэгжлийн эмнэлгийн байгууллагатайгаа хамтарч энэхүү асуудлыг бас шийдвэрлж хууль хяналтын байгууллагыг шилжүүлсэн байгаа. За мөн нийслэлийн эрүүл мэндийн газраас бас нэлээд эмнэлгүүдэд бас зөвшөөрөл өгдөг. Энд чинь бас тодорхой хэмжээний хяналт сэнзүүр тавьж бас өгддөг байгаа. Тийм учраас энэ ялангуяа нийслэлийн эрүүл мэндийн газар та хамтарч энэ байнгын одоо энэ эрүүл мэндийн байгууллагууд явж байгаа. За дээрэс нь хэвлэл мэдээллээр явж байгаа зарим эм болон эмийн ялангуяа эмийн нэмэлт бүтээгдэхүүн дээр бол эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газар бол байнгын хяналт тавьж одоо байцаагч нар бол ажилладаг. За одоо энэ эх оны 1 сарын 1-ээс эхлэн мэрэгжлийн хяналтын байгууллага бас татан бүгдж байгаа тоолботой манай дээр бас нэг тусдаа газар байгуулагдана. За тийм учраас одоо бид бүхэн бол энэ дээр бол тогтмол хяналтыг тавьж сайжруулах чигээр ажиллан за мөн дээрэс нь одоо эх оны 1 сарын 1 гэхэд эрүүл мэндийн тухай хууль, эмнэлгийн тусламжийн тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хуулийг бол шинчилэн найруулахаар төлөвлөгөөнд орцсон. Энэ хуйлууд дээр бас тодорхой заалтуудыг бол тусгаж өгөхөөр ажиллаж байгаа.